За сайн байцгаана уу? Та нар намайг одоо влогээс ямар шуухан царайтай ямар хүн болохыг ямар ажил эрхэлдэг талаар та нар мэддэг гэж ингэж бодож байна. Тэгээ би өнөөдөр алхангаа өөртөө тулгарч исэн тэр асуудлуудыг яаж шийдсэн, ямар үед нь бууж өгчээсэн, ямар үедээр нь одоо бас сургамж аваад цаашаа урам зоригтой явж исэн гэдэг талаараа ярих гэж ингэж бодож байна. За тэг би Монголд ажиллаж амьдарч исэн тухайгаа ер нь бол ярьсан байгаа. Тэгээ влогоор монгол хэлээрээ ингээд тэр хүмүүст баярлсан, талархсан, юу үзэж сурсан гэдэг талаараа мэдээж яриад хэлсэн учраас та нар тэрийг үтсэн баха гэж ингэж би бодож байна. Одоо би та нарт наривт ирээд юу үзэж тулсан талаар амьдралаасаа яриа гэж бодож байна. Өнөөдөр яг хуу 7 хоногийн нэгдэх өдөр. Тэгээ би хагас өдөр бүтэн ажилласан учраас маш жоохон нэлээд ядарсан байсан. Тэгээд бүтэн садар гэртээ амраад тэгээд өнөөдөр ажиллаад ажил таарсны дараа гэртээ ирж хоолоо идчихээ жоох юм хийж байгаа. Тэгээд ингээд алхаа явж байна. Тэгээд ер нь бол яг хуу миний алхдаг орчин болохоор төв замын дагуу ингэж явдаг учраас үе одоо машины дуу чимээ орж байгааг бол үүсэхгүй. Гэхдээ микрофон зүрцэн явж байгаа учраас харцангуй гайгүй болов гэж ингэж бодож байна. За ер нь бол гадаадд амьдарч байгаа хүмүүс харахад их аз жаргалтай, ажилтай, төрөлтэй, мөнгөтэй, гоё газар явсан, тэнсэн, зугаалсан. За тэгээ гоё хоол идсэн, хүмүүстэй зураг хүргээ авахулж инээж, наадаж найрагсан ч гэдэм үү. Иймэрхүү байдлаар одоо мэдээж одоо энэ нийтийн хэрэгслэр тийм ээ, сошиал медиа гэдэг яриад байдаг. Facebook, Instagram одоо юу гэдгийг тийм ямар ингээд дамжигдаа явж идэг хүмүүс ч гэсэн тэрийг хараад ер нь бол гадаадд явах байсан гэсэн юм хүсэл мөрөөдөл их төрдөг юм шиг байгаа. Амьдрах гэсэн яаж энэ манай Монгол орноосоо зүгтэх үү гэдэг ч юм уу. За иймэрхүү бодол санаа ялангуяа сүүлийн жилүүдэд маш хүчтэй болсон юм шиг санагддаг. Ялангуяа залуучуудын дунд мэдээж энд бас нөлөөлж байгаа их олон юмуд байгаа. Төр захирга засгийн одоо авч хэрэгжүүлж байгаа бодлоо алдаатай байна, оноотой байна. За тэгээд илүү их гадаад орчин нээлттэй болсон. Энд тэнд нүгээр аялсан, зугаалсан ийм хүмүүсийн мэдээлэл их болсон. За тэгвэл залуучуудын одоо үзэл сонирхох орчноо өөрчлөх хүсэл тэмүүлэл үүргэсэнтэй холбоотойгоор ингэж бодох нь бол цаг хугацааны хувьд бол бас буруу шахах хэцүү. Бас юм уу гэж ингэж боддгийг. Тэр хүмүүсийн бол буруу биш. Тэгээд яг хуу би нөрөгт юу үзэж тулваа, ямар шуух юм байдлаар хөлд орч яаж өнөө зэрэгт хүрсэн бэ гэдэг нь зарим нэгэн хүмүүс сонирхолтой байж магадгүй гэж ингэж би бодож байна. Тэгээд алхангаа яриа явж байна. Үе жоохон амьсгатч магадгүй яа тэгэл би хөсөр газараар алхаж байгаа гэсэн үг ээ. За тэгээд ер нь бол яагаад алхдаг вэ гэвэл сүүлийн 10-аад жил бол өдөрт нэг за ядаж нэг өнжөөд 6 км алхачихсан гэсэн ийм бодолтой болсон. Тэгээд энэ бодол маань маш хэцүү байсан. Зөв шийдвэр болсон гэдэгт би бас баярлалаа. Одоо хүртэл тэгээд өөр миний гаргасан одоо хийсэн зөв үйлдэлүүдийн нэг нь болов гэж ингэж боддог. Гэхдээ харамсалтай сүүлийн нэг сар бол ер нь алхасангүй. Одоо яагаад алхасангүй вэ гэхээр та нар Норвегийн мэдж байгаа шүү тий. Одоо хойд үсэд оршдог. За бороо цас ихтэй нар их ховор гардаг. За ийм одоо улс орн байгаа. За тэгэл цаг агаараас шалтгаалаад байна. За энэ бол мэдээж шалахгүй шалтгаан л та. Гэхдээ яг хуу нөгөө миний яг одоогийн хийж байгаа ажил болохоор хүмүүст эм олгодог юм ажил байгаа. Эм зүйчээр би төгссөн.
жилийн өмнө. Тэгээд энэ ажил маань өдөржингөө бараг 7-8 цаг ажиллахдаа байн хөлөөр зогсчдөг. Ер нь бол суух боломж бол бараг байхгүй дээ. Тэгээд тийм болохоор ингээл ажлаас тараад ирэхэд хөл бол маш их өвдсөн иймэрхүү байдیں۔ Тэгээд энэ нь бас ачаалал хөлөнд нэмэгдүүлж байгаа нь бас мэдээж жоохон их байгаа. За тэгээ дээрэс нь миний 2 өвдөг ерөнхийдөө их муу маш хүнд гэмтлэг авсан. Одоо олон жил болох гэж байна. 2007 онд тэгэхээр чи одоо бараг 20 жил болох гэж байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ талаар би дараа нь танд ярих гэж бодож байгаа. Ер нь бол хүн юунаас юуг анхаарах хэрэгтэй юм бэ гэдэг дээр. Тэгээд иймэрхүү юмнаас болоод нэг удаан 7-8 цаг зогсоо ажлыг хийхэд бас юу доо биеийн хувьд гэх юм уу да тийм ээ жоохон тийм ачаал болж байна. Тэгээд энийг бол мэдээж даваа тулаад гаргах л та. За тэг гол яриандаа оръё. Надаас хүмүүс норойгт ирээд ирэхэд ер нь ямар байдیں۔ Ер нь нам руу, хоолунд нэм руу одоо харахад их саад жаргалтай их сайхан ус юм шиг байна. За Монгол телевизээр байнга л норойгийн талаар магтаа ярьж ахын. Та нар чинь бараг л хэд хэдэн $1000 аваад ингээл үнэгүй аваад байж идэм биш үү гэсэн иймэрхүү юмуд асуултууд заримдаа ирдэг. Тэгээ би болохоор нэг фэйсбүүкт нэг 3 янзын фэйсбүүк групп ажиллуулдаг. Нэг нь болохоор хувийн фэйсбүүк байгаа. За тэрэн дээр би өөрөө үзэл бодлыг бичдэг. Нэг нь болохоор биатлон дуртай монголчууд гэдэг нэг групп байгаа. Тэн дээр зөвхөн биатлоны тухай яриа өрнүүлдэг бид нар. За дараа нь болохоор норойгдох монголчууд гэдэг ийм фэйсбүүк групп байгаа. За тэр групп дээр норойгтой холбоотой ч юм уу тиймэрхүү юмнуудыг ингэж оруулаа явуулдаг. Тэгэхээр хувь чатаар асуултууд ирдэг учраас би норойгийн талаар яриа гэж бодож байгаа. Тэгээ одоос 13 болох гэж байна. 14 болох гэж байна. 2011 он хэр чинь. За 14 жил болж байгаа юм байна. 14 жилийн өмнө би нөхөртөөгөө Монгол танилцсан. Тэгээд би тухайн үед норойгийн тусламжийн байгууллагад ажиллаж ийлээ. Тэгээд төслийн удирдагч хийжсэн. Тэгээд манай нөхөр тэр байгууллагад ажилладаг найз дээр зуныхаа амралтаар 2 хүүхэдтэйгээ ирээд тэгээд хотод Улаанбаатар нэг өдөр явах юмаа дагуулад ингээд Улаанбаатарыг үзүүлэх боломж байна уу гэж гуйсан л та. Тэгээд асуусан. Тэгээд дараа нь тийм хүн хэрэгтэй байна гэхээр би заах ажил гайгүй юм чинь би ингээд туслаад нэг өдөр дагуулаа яваа гэж шийдсэн. Гэхдээ мэдээж би тал өдөр нь дагуулад тал өдөр нь болохоор нөгөө юугээ өөрийнхөө хамаатны хүүхдүүг ч юм уу эсвэл юу яасан өөрийнхөө 2 хүүхдийг энтер гуйгаад тэгээд дагуулаа явуулсан. За тэгэл яг хоо явчаал тэд нар ховд руу дараа нь явсан. Тэрнийхээ дараа ховд явчаад ирээд бид нар ингээд буцах гэж байна гэд тэгсэн. Тэгээд төрсөдөр болж байна. Урих уу гэх. Тэгээд бид нар караокед орж дуулаад за тэгэл ингээл салцгаасан. Тэгээ яг хоо миний хүнд хандж байгаа хандлагч гэдэг юм уу. Тиймэрхүү юм бол их үед ерөөсөө таалагдаагүй юм шиг. Яа тэгэхээр би нэг даргархуу харагдсан гэсэн нийтдээ. Одоо нөгөө тухайн үед чинь одоо нэг төсөл мөсөл өдөртөл явж байгаа болохоор албаны хувцс өмсөн тийм ээ. Тэгэл тэгэл мэдээж харилцаа хандлагч гэсэн тиймэрхүү лсэн байх л та бодвол за миний англи хэлчээ харьцангуй юм уу байсан тухайн үедээ тэгэл аялагтай тийм юмар л ярьсан мэдээж гайх хараад ямар амар хүүхэн байж гэж бодсон гэсэн манай нөхөр. За тэгээд дараах уу одоо миний яадаг сонирхдаг типи хүн биш вэ гэж юус анзаарав гэсэн. Тэгээд явж ирчээд төрсөн өдөр болж байгаа гэд бид нар нэг хоол идээд дараа нь караокед орсон. Тэгээд ойр зур дуулаад манай одоогийн нөхөр дуулаад 2 хүүхэдэн дуулаад тэгэл би бас нэг тэр намайг нэг Монголдо дуулж өгч гэлээ Монголдо дуулсан. Тэгсэн чинь тэр маань их сайхан таалагдсан байлгүй. Оо бас ийм одоо ахтар эмгтэйгээс чинь
ийм доол хадуу хоолой гардын баха гэж бодсон гэсэн инээдтэй. Тэгээд манай нөхөр тэгээд буцсан байлаа. Тэгээд дараа нь яг надад мэйл явуулаад маш сайхан үйлчилсэн, сайхан сэтгэл гаргасан баярлалаа гэдэг битээр мэйлээр харьцаж байгаад тэгээд дараа нь танилцаад улам одоо ирж очиж явсаар байгаад тэгээд битээр гэрлээд за тэгээд би сонголт их хэрэгтэй болсон. Тэгээд би Монголдоо үлдэх үү, аль эсвэл нойрог руу явах уу гэдгийгсэн. Тэгээд тухайн үед би одоо юу гэдгийг те өөрийгөө бас 2 хүүхэдтэй бодоод тэг ямар нэгэн байдлаар нэг юм өөрчлөлт хийх шаардлагатай болсон тийм цаг үе байсан. За тэгээ тийм учраас би ингээд эхний ээлжинд өөрөө яваад дараа нь 2 хүүхэдтэй авсан юм аа. Тэгээ одоо ингээ харахад нийтдээ 14 жилийн хугацаа өнгөрчээ. За анх ирчээд за нэгч монгол хүн танихгүй тэгээд за машин яваад байна. Тэгээ хөдөө суманд одоо сум гэсэн үг л дээ. Норог одоо манай Монгол нийслэлээс нэг 10 хэдэн цагаар машинаар явдаг. Эсвэл галт тэрэг онгоцоор явах юм бол бас нэг 4-5 цаг зарцуулдаг. За ийм одоо хөдөөний тасган хэмэд суманд ирж амьдрахаар болсон. За нийтдээ манай сум болохоор 12,000 хүн амтай л да. Тэгэхээр яг одоо манай монголоор зөвлөх юм бол юутай адилхан юм да. Өвөрнгай аймгийн хар хорин завхны тосон цэнгэл сумуудтай адилхан юм да хүн амаараа. За иймэрхүү газар ирсэн. За тэгээд энд ирчээл за нөхөр бол ажилдаа ороод тэгээд би ихэд заавалжгүй хэлний курс сурах хэрэгтэй байсан. Тэгээд хэлний курст сураад ингэж эхэлсэн байгаа. За мэдээж одоо хэлний курст ингэ явахад энэ манай хотод болохоор эхний одоо 3 шатын тусгаад хамгийн дээд шатын болохоор өөр одоо том хотод сургалтанд явдаг ийм юутэй. За энэ одоо засгийн газраас өгч байгаа энэ боломж нь юу гэдэг вэ гэхээр эхний одоо 3 шатын л яах нь одоо тухайн хангачвал тэгээ хангалттай гэж үздэг байхгүй юу. Заавал бүх хүмүүс одоо дээд түвшний норог хэлтэй байх шаардлагагүй гэж үзээд идэх. Тэгээд эхний 3 шатын бол нэг төв багтай. За нэг жилийн хугацаанд ингээд ороод дуусчихж байгаа. За тэгээд нөгөө цаашаа сурах ч юм уу эмчээ ихлээр заавал дээд түвшний мэдлэгтэй норог хэлний мэдлэгтэй байх шаардлагатай. Тэгээд яад юм бэлээ гэд ингээд нөхөртөөгөө яриад тэгсэн чинь манайд ахлах сургуулийн орон анги байд юм байна. Тэгээд тэр нэг жил яваа шалгалт өгдөг гэтгсэн. Тэгээд ороогоор тэрэнд яваад тэгээд би өдөр нь ингээд хэл сурах гад ярианы дадлаг хийдэг газрыг хайсан үнгүй ажилладаг. Тэгсэн чинь надад зарч буудлын ажил болцсон. За нэг маш том сүлжээ том зарч буудлын ажилд орсон. Гэхдээ нөгөөх маань цалингүй. Тэр нь болохоор ажлын дадлаг гэсэн юм нэртэй байлаа. За тэгээд би орсон чинь хамгийн нийтдээ миний норогтой ирээд хийсэн хамгийн одоо эхний ажил бол энэ ажил байгаа. Тэгээ хийсэн чинь нөгөө хэл сурах гэж орсон, хэлний дадлаг хийх гэж орсон хүн чи юу вэ? Цэвэрлэгэн дээр очсон. За тэгээд өөр ямар буудалд ямар юмны ажил авах тийм цэвэрлэгэл байгаа шүү дээ. Хүлээ авах гэсэн л 2 ажил байгаа. Тэгээд цэвэрлэгээний ажил дээр нь очсон чинь намайг нэг дагуулдуулаа хүн явуулсан чи хамгийн нийтдээ 2 Польш, 2 Филиппин, за 2 Тайланд. За ингээд нэг 6 хүн л ажилладаг. Тэгээд дунд нь нэг юм норог ахлагчтай. За норог ахлагч нь бол мэдээж бэлний шал мал уугаал бүгд ахгүй. Цэвэрсэн өрөөнүүдийн шалгадаг. Тэгээд дээрэс нь юм тавьж өгдөг. Ийм л асуудлыг шийддэг ийм л ажил байгаа байхгүй юу? Тэгээд би нөгөө дүлээшинд гаргасан чинь юу вэ өстө ямар ч хэл сураагүй. Тэгээ миний хамгийн гол зорилго хэл сурах байсан. Тэгсэн чи би хэл сурах нь битэл юу ч сураагүй. Зүгээр би маш сайн өөрөө цэвэрлжил сурсан. Тэр ажлаас тэг цалингүй. Тэгээд өглөө эрэхт чинь бараг 12 өрөөний ингээл чагсаалт өгсөн байна. Тэгэл нөгөө техник өрөөнд 30 мянган тест стандарт гэдэг. Тэгэл нөгөө нэг өрөөгийн цэвэрлэл ганцаархнаа. Нөгөөдөл чинь бол 2-2-оор ингээд ажлаа явчихдаг. Зүгээр норогоор ярихгүй зөвхөн өөрийнхөө хэлээр ингээл яриа явчихдаг байхгүй юу.
Тэгээ би чинь амар ямар ч нөрөг хэлсэн. Тэгэл би за яах вэ? Манай монголчуудын зам юм уу? Эсвэл одоо манайхны зам юм уу хаашаа. Тэгэхгүй одоо хүний хий гэснэг те чимээгүй ингээд дуугаа хийгээл явдаг иймэрхүү зантай филм гаргахгүй. Тэгэл нөгөөх нь за ингэж яагаад нэг өөр ажилд өгөхөлгөө гэж бодоол тэг явсан. За тэгэл ингээл яваад сүулдэ яг ажилтны шиг ингээл хамаг өрөө мөрөгийг цэвэрлээл явсан хэл мэл сураагүй. За тэгэл нэг би бараг тэн 4-5 сар ажиллаад арай 6 сар хүрээгүй санагдаж байна. Тэгэл за одоо нөгөө юуны курсын хугацааш дууссан, шалгалтын техникээ байдлаар тэнцсэн, онлайн шалгалтандаа тэгээд дээрээс нь одоо яах вэ гэсэн. Тэгэл дахиад наривсчлаад курс сурах гэсэн чинь манай сургуульд манай тим одоо хүч чадал байхгүй, манайх тим юм заавал шаардахгүй гэдгийг. Тэгэл за одоо яах вэ одоо тэгээд ийм байдлаас ямар хаашаа орж явах үү гэл за ажил олж хий гэл тэгсэн. Тэгээ бичиг баримтаа явуулаад ингэсэн чи эрүүл мэндийн яамнаас надад ийм дараах шаардлагуудыг тавьсан байсан. Тэгээ Европын холбооны бус газраас ирсэн хүн. Тийм учраас ингээ та Америк төвтэй эмч нарын нэгдсэн холбоонд ингэж диплома баталгаажуулна. За тэгээд бүх эмч нь англи хэлээр байх ёстой. За тэгээд дээрэс нь нариуг хэлний дээд түвшин шалгалт өгсөн байна. За тэгээд бүх програмыг ажиллаж байсан газраа тодорхойлт бүх юмдаг олж иргэл ийм үүрэг даалгавар өгсөн. За тэгээд нөгөө нэг газар руу бүх юмнууд явуулсан чинь 6 сарын дараа сарын өгнө гэж байгаа байхгүй юу. Тэгээд дээрэс нь маш олон бичиг баримт бүх юмнуудаа цуглуулж ингэж яваал наачааш ингэж явсаар байтал тэр маань ингээ 2 жил өнгөрчихөж байгаа. За тэгээд тэр хугацаанд орон ангийнхаа нариуг хэлийг төгссөн. Тэгээд дээр нь эмнэлэгт одоо хаалгааны тасагт угаагчаар ажилд орсон. За тэр нь болохоор яадан гэхээр нөгөө юу тийм нөгөө мэс заслын тасагт ингээ бас яг эмнэлэгт урд нь ажиллаж исэн гэдгээр нь намайг авсан бахал та. Цус мустай харьцаж сурсан гээд. За тэгээд ороод тэр чинь хаалгаанууд нь зам дундаа хол ингээд нэг 15 минутын засварлагтаа л ингэж ороод идэх байхгүй бүр амар орно. За тэгэл нөгөө тэр 15 минутанд нь тэр өрөөг өстэй амар том өрөө тэрийг бүх юм ингээл цус мөсгүй болоод цэвэрлэх ийм л одоо гол үүрэгтэй ажилласан. Тэгээд нэг хүүхэнтэй хоёулаа ажилласан. Тэр хооронд юу нөрөөгөр ирэхтэй зөвхөн ажиллаад дуусах гал ингээ мэрийдэг гүрийдэг ийм л юм байсан. Тэгэл шалтай л ярихаас өөр юу ярих вэ тийм ээ. Яг нэг тэр нөгөө шуудлын ажлыг бодох юм бол цалин авна. Тэгэл ерөөсөө ийм ажил хийсэн. Бас нэлээд 4-5 хил турсан инээдтэй. Тэгэл нөгөө нэгдүгээр төрөх мөрөхөд ингээл ажиллаж ах чи би чинь мэс цаслт ингээл тослох маслаа хийгээл юм чиглэл явж исэн юм чинь одоо эмч нарыг ингээл залуу эмч нар энтриг орол харах чи бүр ингээд өөрөө ирэхгүй нэрээ би энд ингээд зогсож исэн да уугна гэж бодогддөг юм билээ. Тэгээ бушуух шиг л хэлээ сураал эрхэл авах хэрэгтэй байна. Тэгвэл би эмчээ ингэж ботсон. Тэнд намайг нэлээд сайн хурцаж өгсөн. За тэгээд яг юугаа эмчийн ямиг автлаа тэнд ингээ 2 жил бас шал угаагаад ингээ явсан байгаа. За нэг бичиг баримтнууд нь бүрдэж ярьж ирсээр байтал ингээ тийм удаан хугацааг зарцуулсан. Тэгээд тэндээс би юу сурсан гэвэл би шал угааж маш сайн сурсан байгаа. Тэрнээс гадна би ер нь яг нэгдүгээр төрхөөр орлогч дараа хийж исэн л да. Дараа би нүбэд бас нэг бүс хариуцаал ингээл явж исэн. Дараа нь өөрөө ажил өдөр цаажил ингээл хийж явж исэн. Гэхдээ би ер нь тийм үйлчлэгээний одоо газар албаны эхнээс гаргасан бокс инэтэр гэдэг хөдөлмөр хамгааллын ямиг маш муу мэдлэгтэй тийм дарга байсан юм байлаа. Өөрөө ойлгодгүй биеэр хийж үзэг болохоор мэдэхгүй. Тэгээд энэ бол ерөөсөө маш хүнд эмнэлгийн гол үндсэн ажил гэдэг юм байна гэдгийг бүр яс махаараа хүртэл ингэж ойлгосон байгаа. Тэгээ би батсан байхгүй. Ер нь амьдрал гэдэг бас сонио шүү. Чи тэр хүмүүсийг сайн ойлгож юмар бэлэн хангаж байгаагүй тэгэхээр чи өөрөө одоо шагналаа амсаал гэсэн юм шиг надад санагдсан. Тэгээд
тэр ажлыг би хийгээд маш сайн мэдлэгтэй болсон гэж хэлж болно. За тэгээ 2 жил болж исэн чинь бичиг ирсэн чинь за одоо та ийм шаардлагаас нь таны дипломыг чи шалгасан. Тэгээд ерөнхийдөө одоо таны дипломын одоо программын зөрүү гэдэг юм танд хэрэгтэй. Нүүд чих хамар хоолой, мэс засал, сэтгцэн эрүүл мэндэ гэсэн ийм одоо 4 чиглэлээр 3 сарын ийм эмнэлэг дээр сурах дагалдан эмч ийм юм хийнэ. Гэхдээ цалингүй гэж ингэж ирсэн. Өөр газраа олно гэсэн. Тэгээ яг хуу манай нөхөр өөрийн эмнэлэгт эмч хийдэг болохоор одоо хүний нөөцтэйгээ ярьж байгаад ингээд тэрийг бол нэг их зовлгүй олсон гэж хэлж болно. За тэгэл жинхэнэ амьдрал гэсэндээ тэнцээ өглөө 8-аас гараад ороод 4-өөс тардаг. Тасгийн одоо бүхэл үйл ажиллагаанд ордог. За иймэрхүү юмнууд хийгээл яасан. Тэгсэн хэрнээл яг хуу хэл бас яг л хүм өвчтний дунд эмч нарын дунд ингээ орж явахаар одоо өөрийнхөө тэр жинхэнэ академик төвшний мэдлэг яриа хөөрөө маш муу байна гэдгийг бол ойлгосон. Дахиад суралцах хэрэгтэй юм гэж ингэж бодсон. Тэгээд тэрийг ингээ явцдаа явах арай л багаар дэвшилжсэн л та. Тэгээд тийм төгсөөд бичгээ явуулсан чинь та одоо дараа нь ийм 3 сарын ийм курст яваад одоо бүх энд ажиллах гэж байгаа бүх эмч эмнэлгийн мэрэгчлээ ямар л хүн бэ нэмлэгт ажиллах гэж байгаа хүн суралцдаг ийм шалгалт байдаг. Энэ нь болохоор эмийн одоо зөв хэрэглээ, хууль, за тэгээ эрүүл мэндийн 4-5 хууль за тиймэрхүү юмнууд харсан ийм хууль ёс зүйтэй холбоотой ийм курс хийсэн. За тэгээ тэрэнд нь суугаад тэр нэгүүд ингээд дуусгасан байгаа. Тэгэл юмнуудаа явуулсан чинь за одоо ингээд таны эмчлэг хий чинь гэж хангаж байна гэд ирсэн. Тэгээ тэр эмчээ хийхлээр заавал нөгөө дөнгөж өгсөн эмч нартай яг адилхан 1.5 жилийн тийм курс байдаг л та. Тэгээ тэрэнд нь суух хэрэг гэсэн байхгүй. За тэгээ тэрэнд нь суусан байгаа. За тэрэнд нь болохоор 6 сарын мэс засал 6 сарын дотор өвчин. Тэгээ 6 сар нь одоо дүүрэг дээр ажиллах юм эмчийн цалинтай юм ажилдаа орж орлоо. Тэгээд ингээд ямар юмнуудыг тэнд сурсан бэ гэхэлэр эхлээд дотрын тасагт ажилласан. Тэгээд дотрын тасагт ажиллаад маш их чижүүш гардаг. Тэгээд 24 цагийн яг шөнийн тасагт нь тэр анхан шатанд ажиллаж байгаа эмчнэр ингээд эмнэлгийн манай томдог. За бусад эмчнэр нь уцтайгаа гэртээ ингэж холбогдоод яадаг ийм ажил байгаа. Тэгээд 7 хоногт 2 удаа тийм жижиг хоноод тэгээд өдөр нь ингээ ажиллаж явсан чилээ үнэндээ бол бид бол дийлэхгүй байсан. Яг тэгэхээр тэндөнгөө төгсөөд ирсэн 24 тавтай залуучууд бид нар залуу эмчнэр хата ямар л хэлээд тийм ээ. Нэг өдрийн нойр битэл 7 хоног ч гэсэн нойр явахад бараг л яахчгүй ингээл явдаг гэсэн тий. Тэгэхээр тэрнтэй адилхан залуу эмчнэр нь болохоор ингээл жоохон дуг хийгээл юм хийгээл гүгээд идэг. Тэгээ бүгдээрээ бараг эмнэлэг дотор ингээ байрлцдаг, унтдаг өрөө мөрөөтэй. Харин би ч нөгөө гэр бүлтэй 2 хүүхэд маань ирсэн байж идэг. Нөхөртэй тэгээ хоол моолоо хийн. За 2 хүүхэд ирсэн байгаа учраас би ч бас 2 хүүхэд бол хэлний хувьд бол дөнгөж ирсэн учраас хэл мэл бол харсангуй сурахад төвөгтэй. Тэр хоёрт бас асар их ачаалал сэтгэл зүйн хувьд бие махбодын хувьд ч гэсэн энэ газар тасан зохицоход их юмнууд үүсч эхэлж байгаа аахгүй яг тэр үед нь бол давхарцсан. Тэгээ гэр бүлтэй тэм хүнд бол тэрийг даавна гэхэд хэцүү байсан л та. Тэгээд 6 сарын эмэгд дуусгаад доторх эмэгд дуусгаад мэс заслын тасаг руу орсон. Тэгсэн чинь мэс заслын тасагт очиод байж байгаад манай аав би их муудсан. Хэвтэр 2 жил болсон байсан. Тэгэхээр манай ээж дүү ах эгч нар ингээд тасраад тэгээд ер нь бол жоохон эвгүүтлээ гэсэн юм мэдэрсэн. Тэгээд жилээ авъя гэсэн чи үгүй. Тэгээ яг ботсон л да. За би чи одоо ингээд бол ганц л алт шүү дээ тий. Тэгэхээр би одоо яах вэ? Эмчийн ажил бол ахтай хийж үзээгүй биш үзчихсэн.
болохгүй л ийм байд юм баац гэд бас шалтак гараад ирсэн л дээ. Тэгээд мэдээж гүрийгээ яваад төсөл байсан ба. Тэгэл ерөөсө болиг гэлээ шууд нэг өдөр шийдэл өргөдлөө өгчил за төвчлөө өгөхгүй бол би болидаа гэж хэлчихэл. Тэгэл болоод Монгол руу ниссэн. Тэгээд очиод би аавтайгаа уулзчаад тэгээд аав удахгүй үед болол ээжтэй хань болж нэг 3 сар болчоод тэгээд буцаж ирсэн. Тэр хугацаанд манай нөхөр 2 хүүхдээ минь одоо бүхэл асуудлыг хариуцаад хоол унд одоо юу гэдгийг те хичээл сургууль нааш цааш зөөх гэл бүхэл юмыг хариуцсан. Ер нь бол яг хуу тэндээс би ер нь энэ хүн чи яг ямар хүн юм бэ те намайг байсан байгаагүй миний хүүхдүүд ч ер нь яаж хандах нь вэ гэд яг ингэ төрсөн хэсэгтэй харьцуулж боддсон байл өөр ирэхгүй. Тэгэл би буцаж ирээл за одоо би чинь эмчээ хийжсэн юм а болцоо одоо би яах вэ гэснэ. Ер нь би ямар ч үс ажил хийх хэрэгтэй гэд тэгээд өндөр настайг хасардаг тийм газар ажилд орсон. Тэгээд туслах сувилагчаар ажилладаг юм билээ дэрчээ. Яг л эмч гэдэг чинь өөр, сувилагч гэдэг чинь өөр, туслах сувилагч гэдэг чинь өөр байдгаа гэд ингээд хоорондоо ийм заг ялгаатай төгсөн сургууль нөгөө гэдэг ингээд ашиглаж юм билээ. Тэгээд туслах сувилагч нэртээ ороод тэгтээ сувилагчийн бүхэл юм хийж байгаа юм л да. Тэнд чинь яг л нөгөө сувилагч нарыг хүрэлцэн муутай. Тэгтээ цалин нөгөө туслах сувилагчаар авчин. Тэгээд яг хуу тэндээс би өндөр настантай яаж ажиллах юм, яаж харилцах юм те. Ер нь өндөр настны онцлог гэж юу вэ гэдэг юмнуудыг сурсан. За тэгээд би ч одоо аавыг асарч байгаа хүн чинь яг тэр ажлыг хийхдээ бас тэгэж бодож ирсэн. За ер нь юм гэдэг чи их айхтар байдаг юм байна да. Хүний одоо хийгээгүй юмнуудыг үзүүлж харуулж хийлэгдэл юм байна да. Тийм учраас намайг ийм ажил оногдуулчтэй гэж ингэж бодсон. Тэгээд тэр хүмүүсийг маш сайн одоо хандаж гэж үйлчилж ийсэн. Тэгээд тэр ажлыг ингээ хийж агаад ер нь би насаар энэ ажлыг хийх үү те. Би ямар ч байсан сурах хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгээд манай хотод болохоор тэр нөгөө эмзүүч бэлтгэдэг, сувилагч бэлтгэдэг, дээд мэргэжлийн хэлтэй бүгдээрээ. За тэгээд одоо яалтаа тусламж амбуланс гэдэг шиг те төргөний тусламжийн мэргэжилтэн бэлтгэдэг. За тэгээд дээр нь одоо юу гэдгийг нийгмийн ажилтан бэлтгэдэг ийм одоо дөрвөн юмтай нэг жижиг газар болохоор тийм байдаг. Тэгээд шөнө унтаж хонож чадахгүй тиймэрхүү эмчээ ажиллаа хийж чадахгүй хүн чинь сувилагч юм уу амбалтай одоо тэр төргөн тусламжийн юм за тэгээ нийгмийн ажилт ингээд янз бүр хүмүүстэй ажилладаг тийм ажилт юм бол ашиг орохгүй гэд тэгээд эмээ ангийг сонгохоор шийдсэн. Тэгээ энэ үед манай охин Ослоод одоо эмээ ангиас сурж исэн. Ээж минь өстой маш хэцүү шүү дээ. Ста нэрэн гэл ингээл одоо айгүй хэцүү шалгалтууд нь хэцүү хүнд гэл ингээл айгүйх тэгдэг байсан байхгүй. Тэгэл би ботсон л да. За яг би ямар ч байсан одоо энд сураад нэг төгсчихсэн. Тэгээд нэг миний ээж одоо ингэж зүтгэж яхад би чи яагаад болтгүй юм гэдэг тэр ямиг авах болов те гэдэг ийм бодол төрсөн. Зүгээр л чи чадна чи хий гэдэг ингээд үгэлдэг тэр одоо ямаа болсон гэж хэлж болно. Тэгээ тэр би юунаас сурсан бэ гэхлээр би нөхрөөсөө сурсан. Манай нөхөр бол 2 хүүхдээ тгийн мэн гэж юусоо тэгж шаардаж шахаж одоо яадг ингээд хэцүү байдалд ингэж оролдгоо. За харилцаагаа ч гэсэн тийм хэцүү байдалд оролдгоо. Тэгээд аль болохоор хошин шог байдлаар ч юм уу ойлгуулах ч юм уу хамт аялж тий өөрөө өмнө нь орж үлгэр жишээ ингэж үзүүлж аливаа ямиг тэгж ингэж хүүхдүүдэд хүмүүжүүлж байгааг би ч ингээ өөрхийн өдөр харж байгаа байхгүй. Тэгээд би бодчихсон л та. Ер нь бол хүн чинь нэг өөрийнхөө үйлдэлээр л аав хүн ээж хүн чинь хүүхдүүдэд харуулт юм байна. За тэгжээч хэл хүүхдтэй байд юм байна. Тэрнээс бол зүгээр өглөөл тгийн генетрэ гэдэг ах чинь одоо нэг тийм таатай арга биш юм байна гэж бодсон. Тэгээд би ийм ангид ингэж
орсон ийм төвхтэй байгаа. Тэгээд ингээд та нартай би дараагийн юугаар подкастаар хэмээн ингээд сурахад би яаж унаж тусч исэн талаар би ярих болно. За ингээд түр баяртай.